Нийслэлийн төсөвтөд тааруулж авсан бодис давс өвөлийн улиралд хүрэлцдэггүй бол масад захын хороолол мөсөөр хучигддаг юм. Харин төв зам нэртэй дараа нарын зам бодис давсаар дүүрэн өвөлийн өнгөрүүлдэг байна. Иргэдийн алагчлан үтсэн энэ байдлыг өчигдөр орсон цас мөн харуулсан юм. Өчигдөр орсон цас өнөөдөр гэр хорооллын зам болон захын хороололын замыг бол юм мөслөгтэй болгоцсон байгаа. Гэвч өнөөдөр энэхүү мөсөн дээр засыг хайлуулах бодис цацаагүй улмаас төгжрөл үүсгэж аливаа осол гарах эрсдлийг бүрдүүлээд байгаа юм а. Энэ мэд жишээ захын хороол хийгээд хороол дундах замуудад түгээмэл харагддаг. Энэ жилийн хувьд 550 тонн бодис авахар төсөөлсөн ч мөнгөний хүрэлцээгүй байдлаас болоод бэлтгэл хангагдаг байна. Өвлийн анхны цас бэлтгэл хангагдаагүй харуулахын зэрэгцээ захын хороолуудад мөсөн гудамж готоок үүсгэн осол гэмтэл гарах нөхцөлийг бүрдүүлээд байна. Цас хайлуулах бодис давсны хүрэлцээгүй байдал иргэдэг алагчлан үзэж харин дарга нарт найр тавьдаг. Өвлийн үйлрэлд гэр хороолын иргэд мөсөн готоокн дээр уралдаж гэмтэхгүй тулд өөрийгөө хамгаалах шаардлага тулгардаг бол дарга нарын зам давс бодисоор хахаж халтыргааг мэдрүүлгүй өвлийг өнгөрүүлдэг юм аа. Хүндрэлтэй байна уу бас. Ер нь одоо цагаа гарч ирсэн 2-3 хоногийн өмнөөс уулан зарлалаа шүү дээ. Одоо тэр машин гэхэд нэг уусаж орж ирээд хүний машин мөргөх аюултай тий. Амар галтргаатай байна шүү дээ. Одоо ингээд л. Юу юм хац аль замаар явхад юу хүндрэлтэй вэ? Төв завч явах нь нэг зацсан болоод яг аа гайгүй дээ. Захаараа бол байхгүй л шүү дээ. Гулгаатай л байна. Тэгтээ яг өдөр тийш болохоор жоо нар гараад гайгүй л болж байгаа шүү дээ. Аа хүндрэлтэй л байна. Одоо энэ гулгаа ихтэй байна. Тэгээ одоо бодгод энэ өдөрлгүүд мэдээж энэ юу давс уусаа асгач л байгаа ойлгохтэй. Тэгээд тэрэн дээр одоо энэ гэр оролтынхын тэлхэд одоо гэр ороолоор л авир их гулгаа ихтэй байна. Ер нь бол цас ихтэй байна. Явхад ер нь гэр хороолын зам бол бүр хүндрэлтэй. Төв замаас авд. Төв зам дээр бол одоохондоо бол нэг юм уу бодис юуг хаяад байгаа болохоор гайвал. Энэ жил 20 удаагийн зас орох прогноз байгаа ч 550 тонны бодис хэрэглэн нийслэлийн төрөвчөндөө тааруулж захиалсан эдгээр зүйл зас арилгахад биш иргэдийг ялгуурлан үцхэд хүрэгдэг. Тиймээс л иргэдийн зам мөсөөр хучигдж дарга нарын зам давс бодисондоо дарагддаг уламжлалтай. Харин өнөөдрийн байдлаар худалдан авах ажиллагааны газрын тендерээр сонгогдсон компани 100 хүрэхгүй тонн бодисыг бэлтгэхэд байгааг мэдээллээ. Бид нар бол төв замаараа хариуцдаг. Тэгэхээр хороолын доторх одоо бодисны асуудлыг бид нар цэцэхгүй дүүргийн төвхүүд өөрснөө харуулчих хэвээр. Манайх бол төв замуудаа тэгээ хотоос гарч байгаа 50 км зам гэж тусдаа үйлчлэлтийн бэлтгэл ажил дээр байдаг. Тэр маань одоо 22-ын давчаа. Ишиг Баян зүрхийн давчаа. Хаашаага бол одоо бүр гүн төрн. За урагшаага Яармгийн давчаа бүр үлзий тарааллын төр гэдэг юм. Нийслэлийн 300 км үргэлжлэх төв замыг халтыргаа гулгаа эрслээс хамгаалахаар ажилдагч өвлийн дисгэмхүйтэнд гэмтлийг зорих иргэдийн тойрс нэмэгддэг. Үүний улмаас тахир дутуу болохоос эхлээд амиа алдах тохиолдлууч гарсаар байна. Өвлийн үлрэлд иргэдэд мөсөн дээр бөмбөрч, дарга нар нь давс бодисн дээр залардаг байдал инжилж үргэлжлэх нэ. Өрдөс нь орсон цасны улмаас зам тээврийн услын гаралт нэмэгдэж гэмтлийн эмлэг ачаалж эхэлсэн байна. Энэ мэтчлэн үүднийхэн цас мөсийг цэвэрлэгүү аж ахуй нэгж байгууллагууд иргэдэд хохирол учруулсан бол нөхөн төлбөрлөх хуулийн залт байгаа ч бодит байдал дээр хэрэгждэггүй гинэ. Өнөөдөр өглөөний байдлаар ихэд урчин орсон засны улмаас зам тээврийн осол гэмтлийн 500 гаруй дуудлага цагдаагийн байгууллагад иржээ. Хэдийгээр хүний амнаас эрсэлсэн ноцтой осол гараагүйч иргэдэд ослын улмаас эд материалын их хэмжээний хохирол учрсан байна. Жолооч нарын хувьд ийлэх нь өвлийн дугуйгаа хийгээгүй байгаа нь зам тээврийн осол гаргах шалтгаан болж байгааг замын цагдаагийн газраас анхаарууллаа. Хоорондын зай бариагүй, тухайн замын нөхцөлд хур тохируулаагүй улмаас олон ийм эд материалын хохирлтэй зам тээврийн осол бүртгэгдсэн застай, халтыргаагуулгатай зам байх учраас ер нь энэ халтыргаагуулгатай үед тээврийн эрсдлийн дугууны альцлах коэффициент тэг болдгоо. Тэгэхээр та бүхэн тухайн зам дээр явж байхдаа хурдаа тохируулж яваач. За мөн одоо өвлийн үлрэл болсонтой холбоотойгоор тээврийн эрсдлийнхаа дугуйг мэдээж өвлийн дугуйгаар сольж замгуулгад оролцоорой гэдэг бас анхааруулж хэлмээрээ. Харин гэмтэл согөх судлалын үндэсний төвч урчин ачаалалтай онжээ. Өглөөний 7 цагаас жижүүр хүлээ авсан эмчийн мэдээснээр үзлэг онцлогоо хийлгэсэн хүмүүсийн дийлэх нь халтыргаа гулгаанаас ууж явганаас унж бэрцсэн бол зам тээврийн ослын улмаас бэртэж гэмтсэн хүмүүсийн тооч өсчээ. Өчигдөр юу нэ орой бас хонсон ээж бас орой 9 цагаас хойш бас халтыргаа гулгаатай холбогдлоо тийм гэмтлүүд маш их ихсэн гэж хэлж байсан. Өнөөдрийн байдлаар өглөө ирээд ээлж аваад үзэхэд бол ерөөсөө ихэвчлэн халтыргаа гулгаатай холбоотой амун зам тээврийн осолтой холбоотой гэмтлүүд их
харьцахгүй хэсчлээ. Хамгийн гол нь ямар нэгэн бэртэлтэй хүн 6 сараас 1 жил 6 сарын хугацаанд хэвтэж ойж бэртэл нь бүрээ эдгэрдэг. Тиймээс иргэдийн халтрага гулгаатай энэ цаг үед бэртэж гэмтэхээс болгоомжтой байж амь нас эрүүл мэндээр хохирохгүй байхыг эмчнэр анхаарууллаа. Түүнээс гадна арх согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэгсэн иргэд явгнаа сунаж бэртгээс эхлээд элдв осод гэмтэлд өртгөн нэмэгддэг учраас анхаарал болгоомжтой байхыг мөн сануллаа. Харин өнөөдөр аж ахуй нэгж байгууллагууд өөрийн эзэмшил доторх 50 метр газраа цэвэрлэх журам бийж энэ нь амьдрал дээр мөрдөгддөггүй. Тэгвэл замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууланд замын арчлалд хийгээгүй байгууллага аж ахуй нэгжээс болж иргэд хохирсон бол нөхөн төлбөрөө тухайн байгууллагаас нэхэмжлэх хэрэгтэй болсон байна. ТВС мэдээнд Басрын уран хас мэдээллээ. Өчигдрөөс эхэлсэн цасан шуурга дархан орхон аймгийн чиглэлийн замд мөсчлөлтийн үүсгэд байна. Өнөөгдөний 7 цаг хүртэл дээрх замуудыг хаасан ч иргэдийн болгоомжгүй байдлаас үүдэн төөрчд замаан алдах тохиолдол их гарчээ. Өвлийн үлрэл ирж байгаа энэ өдрүүдэд орон нутгийг зорих иргэд осгох төөрөх амиа алдах эрсдэлд ордог. Тиймээс цаг агаарын докторгүй үед хөдөө явахтаа даваагүй халтрага гулгаа үүссэн үед иргэд өөрсдөө хариуцлагатай хандах шаардлага байгаа юм а. Тодорхойлбол өчтөр орсон засны улмаас дархан орхон аймгийн чиглэлийн замыг орой 21 цагаас өглөөний 7 цаг хүртэл хаасан гівчийн хугацаанд зарим иргэд дур мэдэн замаар явсны улмаас төөрч замаа алдан онцгой байдаг дууцсан тохиолдол их гарчээ. Энэ сарын 24-өөс 26-ны өдрүүдэд цаашлаад сарын сүүлчээр зүүн аймагуудад засан шуурга үржлэх тул орон нутгийг зорих иргэдэд цаг агаарын мэдээллийг тухай бүрт авч аль болох хол газар явахгүй байхыг сануулж байна. Мөн найр наадмын өдрүүд үргэлжилж байгаа учраас хоримд явсан иргэд алга болох тохиолдол ч мөн бүртгэгджээ. Нутгийн одоо төвийн болон зүүн хэсгээр одоо нэлээд цас орж хөөтөрч засан шуурх басан байна. За дээрх байгууллагуудаас сэрэмжлсэний дагуу бол бас харцсангүй одоо хүндрэл бэрхшээл эрсдэл баг байлаа. Гэлээ гэхдээ дархан болон орхон уулын аймгийн одоо нутаг дэвсгэрт одоо зам харгуу хүндэрсэнсөөлч одоо өнгөрсөн амралтын өдрүүдэд замуудыг түр хугацаагаар хаагаад нээсэн. За хамгийн гол зүйл нь одоо нойтон цас ороод нойтон цас шуурж хөөтөрсний улмаас одоо зам бэрхшээлтэй болж мөсчлөлт үүсэж байгааг одоо анхааруулсан хэлмээр байна. Энэ жил өвлийн бэлтгэл зориулж 16.7 тэрбум төгрөгийн хадлан тэжээлийг бэлтгэхээр төсөөлсөн орон нутгийн хувьд бэлтгэл ажиллагаа хангаж хадлан тэжээлээ хураагаад байна. Одоо нийт малын 10% 3 хоногт одоо гадагшинд гарахгүйгээр барих одоо тийм хэмжээний нөөц байгаа гэдгийг хэлнэ. Энэ нь бол одоо олон жилийн дунджаас одоо өмнөх жилүүдээс бол илүү бэлэн байдал байна, бүрэн байдалтай байна гэж хэлмээр байна. Өвс тэжээл лес гадна одоо гурал бодаа лаш үтэн сэсгсүүлээд одоо бүх зүйлийг хангасан зохих хуульд дүрмийн дагуу шатраалсан арга хэмжээ авахд бэлэн байдалд орсон гэж хэлэх хэрэгтэй. Энэ жил инфляцийн нэг оронтой тоонд барьж иргэдийн худалдан авах чадварыг тодорхой төвшөнд тогтоож чадсан байна. Тиймээс төв банкнаас хэрэгжүүлж байгаа мөнгөний бодлогоо иргэжил үргэлжлүүлэх юм. Мөн төгрөгийг уналтаас хамгаалах бодлогыг өргөн бариад байна. Орой минь үзэгчтэй өнөөдрийн тодруулгын цаг эхлэж байна. Тодруулгын зочноор Монгол банкны дэд ерөнхийлөгч Батшуур оролцож байна. Тэгэхээр өнөөдөр инфляц нийт инфляц 4.9%-аар хэмжигдэж байгаа тийм ээ. Энэ нь бол инфляцийг 1% оруулчихсан Монгол банкны амжилт байгаа. Тэгвэл ирэх онд энэ хүү амжилтаа ер нь хэрхэн үргэлжлүүлэх вэ? Батжуулах вэ? Тэг. Өнөөдөр мэдээ инфляц бол 1 орн тонд ирээд тэгээ бүр 4.9% хүрчтэй л дээ. Энэ нь бол 1-р тал 2 хүчин зүйлээс шалтгаалж байгаа. Нэгдүгээр нь нийлүүлтийн инфляц бол тэг хувьд хүрсэн байгаа. Өмнө нь бол тэр нь бол инфляци компонентын дунд нь харахад бол 30% байдаг гэсэн. А тэгээд жишээ болгож хэлэхэд махны үнэ бол сүүлийн одоо 3 жил бол байнга 30-40% өсдөг гэсэн. Харин үнэ тогтвол хөтөлбөр болно мах ихснээс хойш бол энэ бол хамаагүй багасаар өнөөдөрхөд бол бүр тэг хувьд орж нөлөөлөл нь орчлаа. Инфляцид орох. А нөгөө том ачлаа бүгдэлтэй зүйл нь бол мөнгөний хатуу бодлогыг барьсан. Ингэснээр бол бас суур инфляц чигсэн бас хоёр дахин багасгасан л да өнгөрсөн орнуудтай харьцуулбал. Тэгэхээр бас үн докторчлуулах хөтөлбөрийг цогсоосон байгаа штэ тийм ээ. Ямар учраас цогсоосон? Цогсоосоор бас ямар үр дагавар гарч байгаа бол? Яг цогсоогүй байгаа л да. Өнөөдрийн байдлаар үн докторчлуулах 3 жил өмнө эхэлсэн. Ингээд гол ажил бүтэл нь бол нэг дугаар дунд хугацааны 3 жилийн хөтөлбөр гэж явсан. Хоёр дахь нь бол одоо бидээс 3 жил одоо хүрж ин л да. Тэгэхээр яг хэвээр өгөхөр энэ хөтөлбөрийг буцаад зах зээлийн зарчимдөө механизмд оруулах хэрэгтэй. Энэ одоо ажиллагаа явах хэрэгтэй л доо. Тэгээд явагдана. Оны сүүлээр бол дараж оны хэр. Тухайлбал ямар механизм байна? Зөрийг санхүүжүүлдэг нь бол шууд зах зээлийн одоо банкар дамжин санхүүжүүлдэг болоод махны одоо үнийг тогтворжуулахд бол яасан бэ гэхээр хэмжээний
хүчний зоор байдаг гэсэн. Тэгсэн мөрөлд дотор нь бол хангалттай одоо нөөц мах байдаг гэсэн. Тэгмээ зоорыг санхүүжүүлдэг механизм үүсгээд махаа зоринд нь байлгадаг барьцааж болгоо. Тэрүүнд нь зээл олгодог. Энэ хөтөлбөрийг бол 100% хувийн хэвшил хийж боломжтой л доо. Тэр банкаар санхүүжилж авах. Тэгэхээр бас он гарсаар мөнгөний ханш маань бас 40 орчим хувиар буурчлаа гэсэн мэдээлэл байна л та. Тэгэхээр ер нь төргийн ханшийг сулрлаас хамгаалж хадгалж үлдэхийн тулд ер нь төв банкнаас ямар ямар ажлуудыг хийх юм бэ? Тэг яг нэг юм тодруулж байгаа бол төв банкны үндсэн зорилго нь бол ханшаа яг өнөлдөггүй макро эдийн засгийн тогтолцоо ямар байна тэнцвэр явна тэрнээс хамааж манай ханш хилбэлцдэг. А тодорхой хэмжээгээр одоо богино хугацааны шок мүү ямар нэгэн байдлаар их хэмжээний одоо дутагдал аль эсвэл их хэмжээний доллар валюттай агаад бид нар захлаа орч тэрийг зөөлж тэг шокнаас гаргадаг. А нийт урт хугацааны зорилго бол ямар ч тогтвортой ханш ихээс илүү зах зээлийн тэнцвэрийг хадгалах ханш нэрхтэй гэж харддаг л да явдаг л да. Он гарсан ш бол ханш бол ойролцоо 8% сулрсан байгаа. Үүн нь юутай холбоотой гэхээр нэгдүгээрт бол долларын орлого багахгүй байна. А энэ долларын орлого бол хоёр хэмнээс бүрдсэн. Монгол бүрдэж ирсэн Монголсоос нэгдүгээрт бол экспорт. А тэгвэл манай экспортын дийлэнх одоо 90% нь бол уулуурхаан бүтээгдэхүүн байдаг. А уулуурхаан бүтээгдэхүүний ханш нь үнэн нь бол одоо 40-60% хүмсэн да дэлхийн зах зээл дээр. Хоёр дахь ачлал бүтээлтэй зүйл манад гадаад шууд хөрөнгө оруулалт бол өмнөх үед бол дотоод нийт бүтээгдэхүүн 40% та тэмцдэг гэсэн. Одоо бол 1% руу орсон байна л да. Энэ хоёр том шокноос бол манай ханш бол өөрөө сулрч эхэлсэн. А биднээс бол юм зөөлөн газар тахт ийм бодлого болж авсан. Шууд огцон нэг дор сулруулжсан 2 жилийн дотор айж ажмаа сулруулаа өнөөдөр ирсэн байна л да. А ач холбогдлын юу болсон бэхээр ханшны сулрлаас болоод эдийн засгийн тохиргоо эхэлсэн л да. Биднээс бол компаниуд бол аж ахуй нэгжид хувь хүмүүст бол ханшны сулралтаа ийм нөхцөлд бид яаж эдийн одоо шууд шокнд оруулахгүй айжмаар тийм одоо зохицуулт хийх болно одоо өөр төлөвөө урагшаа гарах тийм боломж нь хангаж өгсөн л дээ. Энэ боломжийн үндсэн дээр бол манай төлбөрийн тэмцэлд нэмэх гарцсан байна. Дээрээс нь нэмээд одоо санхүү хямралд ороог байна л да. За энэ жилийн хувьд бол төлбөрийн тэмцэл нэмэх гарсан байна гэж байна тийм ээ. Саяны бас хэлсэн үндслүүдээс гадна өөр ямар ямар ажлуудын үр дүнд энэ төлбөрийн тэмцэл байна бас нэм үзүүлэлтэд гарсан юм байна. Тийм. Уйдлахын одоо бүтээн байгуулалт явагдаж тэгээд экспорт нь хэлсэн нэмэгдсэн. Үүнтэй бол холбогдлоо бол манай экспорт хэмжээ өссөн. Үүнтэй уялдуулаад бас юу болсон бэ? Гадаадаас авч импорт бараа болоо бас 30-40% ямар бараа шалтгаалаа буурсан байгаа. Энэ том зургаар харахад бол экспорт ихсээд тэгээд импорт багассан юм гарсан. А тэгтээ энэ бас том өөр асуудал дагуулж ирсэн л дээ. Энэ нь бол манай гадаадад шууд хөрөнгө оруулалт бол дотоод нэг бүтээгдэхүүний 1% тэмцдэг доошо буурсан. Өмнө 2011 онд бол энэ 40% тэмцдэг гэсэн юмсэн л дээ. Тэгэхээр одоо биднес юу гэж харж байгааг хөр ирээдүйд одоо биднес явах та Монгол улс явах та хэд хэдэн том өөрчлөлтүүд хийх ёстой. Нэгдүгээр гол өөрчлөлт нь бол уулуурхаан хамаарах бус эдийн засгт шилжээд энэ юу гэсэн үг гэхээр одоо байн уулуурхаан экспортоос хамарч гадны секторыг гадны шокоос хамарчснаас биднес одоо эдийн засгийн улам тийм өөр сектор л одоо өөр төлөвшүүлэх ёстой л гэж явагдсан яригддаг л да. Тэгэхээр одоо биднес бол заавал уулуурхаан бүтээгдэхүүн экспортлос гадна хөдөө аж ахуй боловсруулсан бүтээгдэхүүн арьс шир ноолорд ойл явах нийлээ зүйтэй. Тэгээд өөрсдөө гадаа тодорхой хэмжээний гадаа дээрслийн шокроо хамгаалах тийм дархлаа нь өсөж байгаа. Ирэх жилийн хувьд ер нь төлбөрийн тэмцэл ямар прогностой байгаа вэ? Ирэх жил бол төлбөрийн тэмцэл яг одоо тодорхой хэмжээгээр одоо уялдаа бүтээн байгуулалтаас хамаарах гэдэг. Уялдаа бүтээн байгуулалтад 2 дахь хэсэг нь амжилттай бол мэдээж нэмэх гарна. 2 дахь 5 дахь хэсэг гэдэг том проект яваад байна. Энэ проект өргөшөө бас хөтөл бас том эрэг нөлөөлөл авчирна л да төлбөрийн тэмцэл дээр. Тэгэхээр энэ эрэг жилүүдэд мөнгөний бодлогыг хэрхэн баримтлах юм бас үүнтэй холбоотойгоор мөнгөний бодлогыг өргөн барьсан байгаа шүү дээ. Тэг эрэг жил бол манай мөнгөний бодлого бол гол зарчим нь бол макро тэмцэрийн хадгалах тийм бодлого явах хэрэгтэй гэж харж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ одоо өнөөдрийн байдал шиг одоо том проектыг хөдөлгөхгүй төсөв алдагдaltaа бол биднес бол чанга бодлого хэвээр авч байгаа. Хэрвээ төсөв нь алдагдлахгүй гараад дээрс нэмэ том проектод хөтлөөд тэгээд гадаадын одоо эрэг гадаад талд эрэг орчин бүрдүүл биднес бол мэдээж бодлого зөөлөлөхтэй боломж нь гарч ирж байгаа л та. За 2012 оны 6 дугаар сараас эхэлсэн ипотекийн зээлийн явц юу нь ямар байна вэ? Ипотек зээл явдгаар явж байгаа. Манай банкнаас санхүүжилт хийж энэ зүүн хийгдэж байгаа. Ямар ч юм гацаа өдр байхгүй байгаа. Гол ач холбогдол нь бол биднес ипотекийн зээл явуулж гэсэн бол Монгол иргэн одоо өөрийн хуримтл би болох тийм нөхцөл бий болсон.
юу ч байгаа хэрэг одоо сар болгон хүмүүс бол ажиллаа хийгээд ажлынхаа одоо тодорхой цалингийн бүтээгэн зээлээ төлж чинь энэ юу гэж нэг тэр мөнгө бол өөрийнх нь одоо тэр орон сууц эзэмшдэг хоримтлал нь ихсэлийн нэг зүйл тэ энэ бол маш зөв тийм эрэг эдийн засгт одоо орчин үүсгэж байгаа юм. Ипотекийн зээлийн санхүүжилт бас иргэдийн анхаарлыг ихээр татдаг тийм ээ хизээ дуусах бол гэж санаа зовинд гэдэг үл энэ тал дээр төв банкны зүгээс ямар байр суурь илэрхийлэх вэ? Тий биднээсээ төв банкны хувьд бол санхүүжилт нь бол хангаал үржлүүлж хангана. Ямар нэгэн байдлаар санхүүжилтөд зогсоох тийм бол өс байдал үүсэхгүй л дээ. Ямар тийм бол гадуур л тийм яриа явагддаг шиг ээ хүмүүс ч асуудаг юм. Гэхдээ тэр нь бол худлаа яриа. Манайхаас Монгол банкнаас санхүүжилт нь 100 нийлүүлэл яваад байгаа. За танд тодруулга өгсөнд баярлалаа. Үзэгчдээ өнөөдрийн тодруулгын цаг энд хүрээд өндөрлөж байна. Тодруулгын зочноор Монгол банкны дэд ерөнхийлөгч Батчуур оролцлоо. Өвөг дээдсээс уламжлагдан ирсэн ёс заншлаан өмөртөсний улмаас өнөөдөр гэр бүл төлөвлөлт алдагдаж цус ойртолт эрс нэмэгдсэн. Энэ нь хөдөө орон нутгаа тэр дундаа говийн сумдад түгээмэл ажиглагдах болсон юм. Тодруулбал сүүлийн 5 жилийн хугацаанд уруул тагнан сэтэрхийнээс эхлээд өтөгний сүвн битүү, хэвлийн урд талын агуй зэрэг хүнд хэлбэрийн гажигтай хүүхдүүд мэндэл сар байна. Энэ мэд хүнд хэлбэрийн 10 гаруй төрөл бүртгэгдээд байгаа нь цус ойртолт зөвхөн говийн бүсэд бус зүүн хангай бүсүүдэд газар аваад байгааг илэрхийлэн мөн хойноос өргөргийн дагуу ууршлах тутам хүн амдах цус ойртолтын төвшин аажмаар ихсдэг зүй тогтолж ажиллагдсаар байна. Үүнд төр засгийн бодлогоч нөлөөгөө үзүүлээд амжсан эрт дээр үеэс уламжлагдан ирсэн ургийн модыг хойч үедээ өвлүүлэх ёсон алдагдаж орчин үед иргэд 9 үе байтугай аав ээжээсээ дэш мэдхэ болсон байна. Мөн үүнд ачил бүгдл өхгүй байгаа нь монголчуудын ирээдүйн цус ойртолтоор илэрхийлэгдхийг харуулж олжээ. Нөгөө талаас жалаг давны үзэлч дээрх байдалд нөлөөлдөг хүн амын дунд нэг багийн уугуул хүмүүс хоорондоо гэрлэх нь нийт гэрлэлтийн 85.4% нэг сумын хүмүүс хоорондоо гэрлэх нь 73.9% нэг аймгийн хүмүүс хоорондоо гэрлэх нь 86.1% тус тус эзлэж байгаа нь өндөр тоо юм а. Энэ үчний сэнгэн амт өдөрөөр биш мохито сайхан амттай баялаг жортой хацгад шэ